байна байна дээр ирлээ. Наадхан гаргаа явж байгаа шээ. За тодорхой холын хоёр нь энэ байна. За цогцсон биш үү дээ. Оо цогц цангалт. За яг гол байна шүү. За энэ гол 70 Дээр хамаагүй шүү. За 74. За 74. Харин шүү. Бутаргаа 05-аас их үйл их тал руу баг үйл баг тал. Ойролцоогоор.